Ор хүнчлийн ажилдаа сайн хүн байна уу гэдгсэн гинэ. За. Яах гээд байгаа юм бэ гэсэн чи хүнчлийгөө даав хийж чаддаг вэ. Ямар муухай юм бэ наадах чи. Юу. За тэгэн чинь ингэж яана гинэ. За жоохон уйдаад байхаар нь өөрлөгөө залгаж үзлээ гэсэн чи харин завгүй гэдэг хариулт өгч гинэ гинэ. Утсан. Оо явд юм. Явд. Мэдээж өөрлөгөө залгахад завгүй л гэдэг хариулт өгч шүү дээ. Утсан завгүй л байж. Лөөр хийх гэхээр хитрхийн үнэндчээд инфлюенсер хийх гэхээр ичиж өгөх гээд ивент итгэжтэй болох гэхээр хөгшдөөд крипто сонирх гэхээр мангардаад байгаа учраас л ажиллаа хийж ин даа гэнэ. Энэ та ойл үнэн байна да. Тэр одоо бид ид гэсэн үг. Тэр чи бид ид гэсэн үг. Тэр чи л одоо бид ид байна да. За тэгсэн чинь энд бас нэг яг юу яж гинэ. Осроо саяхан нөхөртэй байж байснаа салаад одоо их нэртэй болж гин гэж штэ. Та нар ингэж гоё адал явдалтай амьдраач ээ гэсэн байна. Яа байдлаар. Саяхан л нөхөртэй байж байснаа салаад их нэртэй болж Одоо их нэртэй тий. Та нар ингэж гоё адал явдалтай амьдраач гэж байгаа юм. Яа. No, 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 no. Найз залуу нөхрөө сайн хооллож байгаараа хүүхнүүдээ гэсэн байна. За. За яагаад гэсэн чинь тэгэхгүй бол тураад өмд нь гэрээсээ өөр газар шувтраад ундын гинэ. Энэ зөв нөө бас бодолтой л үг байна шүү энэ чинь. Одоогийн байдлаар 4-р сараас хойш 5 удаа үүд 10 удаа хавар 5 удаа цум болоод байна гэсэн гинэ. Яа. Цаг уурын байдал. Хаврын тэнгэрээ гэж нэрээ.